За үзэгчдээ Өмнөгов аймгийн Баян овоо сумаас сумда сайхан амьдрын нэвтрүүлгийг хөргөж байгаа. За өнөөдөр бас их сайхан овооны тахилга наадам болж байна. Энэ Баян овоо сумын бас олон сайхан одоо хүмүүс энэ баяр наадам дээр хүрэлцэн ирсэн байна. За яг энэ одоо Баян овоо сумын энэ нутгаар нутгалдаг бас нэгэн сайхан малчин ахтайгаа хууч хөөрэй гэж утсан юм аа. За ахмаа таны алдар нэрийн хэн гэдэг вэ? Миний нэр Мацгаа ухтаа бухал гэдэг ээ. За бухал аха таны аав ээж ямар хүмүүс байв? Хэрөөсөө энэ нутгийн унган хүмүүс үү? Тийм байна. Энэ Харцаг байгаад бүр говьрууга. Аа за. Хоёр улсын хил дээр болсон хүн. Оо зөв. Нэгтэл нийгмийн мал маллаж амьдэрчил байсан. Бар хил дээр шах уу? Тий. Танаа одоо тэр нутгилдаг байсан хэсгээр бол одоо хил бол их ойрхон уу? Хил ойрхон. Ааха. Хил ойрхон. Тэр орвох гүшүүн овооноос зүүн тийш. Оо за за за. Ойрхон орвох гүшүүнд. Одоо тэгэл сүлжээ тэмээ бах уу? Юу мал бах? Сонслисан уу? Тэмээ малч л байлаа та. За. Тэгээд голцсон хол тэгэж тэмээгээр л одоо. Таны аав ээж ямар хүмүүс вэ? Манай аав Мацг гэдэг хүн байсан. Энэ нутгийн хүн байсан. За. Бас тэмээ чинь. Тэмээ чинь. Манай ээж энэ нутгийн баг ачгийн хүн байсан ууланд. Тийм хүн байсан. Хоёулаа малчин удмын гаралтай болов байлаа. Би тэр айлын ганц хүүхдээ. Оо за за. Ахмаа насаараа энэ нутгад амьдэрв үү? Таглаа хариулж. Тийм би зэргийн 3 жил Ханалхав. Баруун хязгаарт энэ Овоотын 131 талбаасаа. Оо за за за. 3 жил. Тийм 3 жил хаагаад ирсэн. За, цэргийн найзуудгаа энэ тийм таарах юм уу, уулзах юм уу? За, хуурхан юм аа. Хуурхан баха. Хуурхан таарч байна. Ер нь бол ингээд сумдаа л одоо насыг хилээлээ те. Тэгж байна. Ийш тийшээ явбуу актер. Актер яваагүй. Ааха. Ер нь яг яваагүй. За, ажил амьдралын шаардлагаар нэг аймгийнхаа төв орох юм аа. Аймгийнхаа төв ордын янз бүрийн бас ажил амьдралын шаардлагаар хот руугаа бас нэг орд юм аа. Орно. Орно. Хичнээн өрөөх төсөж хүмүүжүүлээ хүүхдүүд хаана амьдарч байна? За, 5 хүүхэдтэй. Ааха. Хөтөл малчин 3 байд юм. За. Хотод нэг хүүхэд байдаг. Ааха. Аа, нэг нь төвсөн сумандаар амьдардаг. Зөв. Ийм их хүл бай. Малтар хүүхдүүд байна уу? Байна, 3 хүүхэд байна. Оо, болж болж. Таны одоо ингээл дэргэд хажиохон л байгаа чинь. Тэг юм байна. Тойроод байж байна. Хамт нутглаа л ингээд байж байна. Тэг байна. Энэ Баян овоо сумын бас онцлог юу вэ? Одоо бас байгалийн ямар сайхан онцлогтой юм. Ямар мал одоо бас энд сайхан амьдрах таатай нөхцөл байдгийн тавуулаа л байдаг байна. Тавуулаа л байдаг. Говь талдаа тэмээ нуулдвал байд юм даа. Хар цаг багтаа. Тий. Энэ хар цаг багийн Хаач айл багь. Тэг хар цаг. Аа, хар цаг. Говь талынхаа, сумынхаа урд тал. Сумынхаа урд дуур. Тэлтэй ойрхон. Тэлтэй ойрхон. Ханаа одоо тэмээ сүрэг голцоо өдэ ямар үйлдвэр ухшилтай тэмээ байдгийг. За, одоо дээр үеэсээ болд манай л өөрийн удам ухшилтай тэмээ байсан да. Аа. Маазгийн гэдэг айл сайхан тэмээтэй айл гэж ярьдаг л байлаа. Ярьдаг л байлаа. Тэ нутаг ард юм үү дээ. Ну галбын улаан тэмээ гэдэг үү? Тэр нэх энд биднес нэх авч байгаагүй. Ааха. Танад аль нь вэ? Манай ч өөр өнгөсөмтэй байдгийг. Ер нь хүрэн хардуу тэмээтэй. Хардуу тэмээ. Тийм тэмээтэй байсан. Тэгээ одоо бас малаа малжа хооронд одоо тэмээ маань ийш тийшээ явна хил хитрээ цаашаа гарч тохиолд энэ төр гарч л байсан багта. Аа, гарч байсан, гарч байсан тухай үедэн бол хил хязгаар чан өмнө төрш бас Тэн сангуу байсан юм уу мэдгүй. Дуул байсан. Мал гаруул тэгээд олж авах арга байна. Олж авахгүй сайшаа хөвчсэн дуугаа хөвчдөг байсан. Аа. Тэн хүүд байсан да. Одоо танаа сумын урд одоо манай элэг нэгт өвөр монголчууд бас байна. Байна, байна, байна. Тэргээр одоо өвөр Монголын ямар аймаг хошуу байдгийг, ямар сум нь байдгийг тийм ээ. Ямар ястан үндэстэн тэргээр нутгилдээ. Энэ баруун урдоор бол тэр Алагшаа аймаг л гэж ярьдаг. Алагшаа аймаг. Тэр л та малчид л байд юм да. Алгшаа нутгийн малчид мэн одоо ямар үндэс ястай хүмүүс байх вэ? Гэхдээ ер нь голдуухан монгол, халах монгол юм шиг. Өвөр монгол уу те? Тий, тий, тий. Ер нь их монголч орол юм байдаг шүү дээ. Алгшаа аймгийн өвөр монгол хүмүүстэй би нэг энэ тийм таардаг юм. За. Тэгээ ярихаар ерөөсө
аялал энэ төр их баг шүү. Бараг л Монгол шүү. Халахмайгийн ярддаг усуд байсан юм билээ. Алагшаагийн өвөр монголоотой би уулзчихсан. Тэгээд их цэвэрхэн монголоор ярддаг. Ерөөсөөл энэ монгол хүн шиг л санагддаг юм байлгүй. Тэгдэ. Тим хүмүүс нутгалдаг бах тий. Тий. За энэ Баяа Ова сумын одоо бас энэ сайхан сайхан хүмүүс одоо энэ нутагт аж төрж исэн бах тийм ээ. Тий. Ямар хүмүүс энэ нутагт нутгалдаг байсан бэ? Аа тэгээ ер нь мал аж ахуйгаар голдуух амьдэрч байсан. Тэгээ тэрнээс бас сэхэтэн боловсролтой хүн ч бас олон л байсан л да. Аа. Одоо Монгол улсын багшийн сургууль багш юу ч үлээдэ. Отгон сүрэн гэж хүн байсан. Манай энэ хар цаг багийн. Зүг. Янз янзын тийм алдартай бол оронд бас тийм болос бас олон бий байсан. Байгаа. Байгаа. Ах маань одоо сумын төвдөр ер нь амьдраад байна хөдөө амьдраа. Би голсоохон хөдөө ер нь л хөдөө байгаа. Хөдөө л байгаа. Нийгмийн мал мал олж байгаа л 90 оны хувьчлаар тэгэл хувьчлалд малаан тараагаал үлдснээр амьдраал тэнийг хайтан хүүхдтэй хувааж өгөөл өөрөө айл болгоод тэгэл 3 малч айл байна. Нэг бага охиных нь 1000 малч. Наад зэтэр нь бол бас нэлээ малтай. Тийм л айлууд өрх айлууд байна. Энэ байгаль цагуур бас хэр өөрчлөгдөж байна. Таныг одоо хүүхэд байхад ч гэдэг юм уу залуу байхад бас байгаль цагуур өвсний гарц энэ төр ямар байв? Ус хутгны хувьд бас ямар хөө байв? Одоо бас ямар болж байгаа шүү вэ? Энэ өөрчлөгдөж байна. Өөрчлөлт 50-60 онд ч бас намайг бас яшгүй шат юмны наасах мэдхтэй байхач бас арай ч юм байдгүй байсан. Юу нь л өвс нөгөө урмал гарц сайтай. Бардгараан гарч төбороо норчдөг. Бороо бол одоо их баг байна тий. Баг арахгүй байна. Юу нь бол нэг 100 гэдэг юм ер нь үзэж гинүү. Гаа ер нь ноднол лав үнжсэн юм аа тий хар цаг. Актер зум болоог бай. Актер зум болоог. Тэгээд энэ жил мал жаахан зүтгэд байна. Зөв. Ноднол бол их олон аймгийн мал ирж өвлжсэн. Аа тий. Бас цаг хүндрээд тэг. Энэ тэндээс их олон сум аймагаас ирсэн баг. Засгийн газар онцгой хүмүүсийн шийдвэрээр гэж Баян хонгор өөр хонгой. Оо. Бүр тэр холоос ирж байгаа. Тэгсэн. Тэгэл малаан дроогол. Малаан туугаал буцсагасан да. Энэ хутаг усны асуудал одоо бас ямар хөө байна? Ус нь ерөнхийдөө доошилцсан юм билээ дээ. Ус өрн доошилцсан байна уу? Тэг нөгөө мотор ту ус гарган нэг 500 мал ханахгүй ус дандаа тийм ус гараад байна. Дээрүүд бол одоо бас энэ говийн айлууд чинь нөгөө гар хутгтай байл шүү дээ. Ховоо татчихл байла. Одоо бол ер нь ховоо татдаг хутг цөөрсөн баг. Цөөрсөн. Гэтэ ховоо байна л да ховоо татдаг хутг бол ангийн урхаа хутг бол олон байна. Зүгээр одоо ч дандаа мотомпор услах юм да. Тэгж байгаа. Хөвжл төвшлээ дагаад л моторж ол явчихж байгаа хэрэг тийм ээ. Моторж ол явчихж байна. Би сая ийшээ нэг юу лөө за цогццгээс манлаа явж явах за замдаа бас нэг тэмээгээ усалж байгаа малчинтай болцоод. Тэгээ нэг ховоо татчих үзлээ. Энийг 3 удаа татсан чил ер нь ингээл гар мара чангараал. Тэгээ тэр олон малыг тэр дээрүүд одоо тэмээчд малчд маань бас тэр ховоог одоо хэдэн 100 удаа татчих малаа усалдаг гэж бодохоор бас их хүнд ажил хийдэг байжээ л гэж бодож байна. Тэгсэлтэй мал аж ахуй гаарлах болдог хүн бүх амьдралгаа залгаж байсан штэ энэ тэмээгээ ачна тэмээгээ унана мөрөө унана тэмээл их үүр гүйцэтгэж юм да энд тийм байх гой газар тийм ер нь их цод болоход хэдэн тэмээд үлдэн л тээ бүр шалгарцсан юм шалгарсан тэмээнийхээ одоо бас та хэд маань махыг бол борлуулна тэр болгон зах зээлд нэх тэмээний мах яагаад борлохгүй юм борлох нь борлж байна зүгээр ховор л байна да ховор байна тэр тэмээнээс одоо ашиг шим юу гарч байна за ноосыг авч байна ноосыг авч байна сүүгээ авч байна сүүгээ авч байна нядлуу бол махын нөгөө тэгээ ширин хэргэлд юм уу хэргэлнэ ширин ямар хөө шир үүдгийн ширин яах вэ тэ зүгээр хатуу өхрийг бодвол ямар хөө ахгүй яах вэ ноо ширин нөгөө цагаалтай гутлал хийдэг л гэдэг нь ногоон ширэл болж байна үгүй болчихгүй ширэл биш юу нэ тэмээний ширэл болно болох юм байна адихал одоо мал эдгүүл бас сур болно бас болно болно тэмээнээс бол одоо бүх зүйлийг ашиглаж болохоор л тийм болно аа тэмээ тоо толгойн хэсэг цөөрлөг гэж ярьдаг ус одоо бас сайх өсөж тах шиг байна тийм өсөж байна өсөж байна тийм баяваа хамбогд номон сохтово мандлово гэсэн тийм цөөхөн тэмээтэй сум
байсан. Одоо сугаараа төмө өсгөцсөн. Одоо дандаа төмөс дэж гараад явчих. Харин тийм төмө өсгөө төмөний амгч одоо 33 мянган тэмээтэй. 3 төмөн тэмээтэй байв болцсон байна. Танах ер нь хэд орчин байна? 10 20 10 гараа юу? Арай 20 өрөхгүй л баг. Арай 20 өрөхгүй юу? 10 хэдэн мянга л байгаа. Тийм 10 хэдэн мянган тэмээс. Бас мөнгөн буйлан тэр авчихсан юм аа. Тийм баг. Тэмээний ноосоо тушаах уу? Хаан тушаах. Тушаана энэ сумандаараа өгч. Сумандаараа хошоо. Тийм нэг change байна уу? Юу вэ? Change байна 10 мянгаар л авчихсан шүү дээ. Хилийн 10 арах уу? Хилийн 10 арах. Тэмээний ноос ч үгүй бас ашиглаж чадвал бас их ашиг шимтэй шүү дээ. Тэмээний ноос орчин. Тий. Одоо нэхмэл цаамц хийж болж гээ. Тий. За тэгэл бусад нэхмэл зүйл хийн. Дээрээс нь одоо нөгөө тэмээний ноосын үнжил гээл одоо ноосын үнжил бас их хийж байна. Тормын ноос бол их үнэтэй. Бараг ноол уршах шүү дээ. Тий. Ноол уршах уу. Тий. Томны ноос одоо хилийн дээр ах уу. За одоо нэг 12 3 та болоо да. Бас энэ тэмээнээс гарч байгаа ашиг шимээг сайхан тий. Одоо тий сайн боловсруулад тий сайхан ууц гаргаж аваад эцсийн бүтээгдэхүүн хийвэл одоо аль хаа ханаа дээр шүү дээ тийм ээ гэж бодох юм. Тэмээний сүүний одоо ич хэд юу вэ? Тэмээний сүүний аа хормог энэг бол хүмүүс их одоо их хэргилж л байна. Хэргилдэг болсон биш. Тий. Сүү чигээр нь бол хэрэг их л хэргилж байна. Аа. Дээр үед бол нэг санаанд ордгүй л байсан шүү дээ. Тийм байна. Яг ачир дараа. Одоо тэмээ чи идж байгаа өвс ургам бол өөр тийм. Одоо яг говь талдаа заг. Заг идэнэ. Мөнхийн л одоо нэг хоол байна заг. Аа. Заг чи их усархаг. Аа. Ургам болоод. Шигээ тэндээс хавддаг юм. Тийм тийм тийм. Тэмээ чи бас их төвчээртэй амт юм шүү дээ. Аа тийм хоол яваа. Ус сайн уучаад тэгээд усгүй ч гэсэн тэгээд зүтгээд идэм шүү. Заг. Дээр үт чи ерөөсөд энэ одоо орчин цагт бол одоо том ачааны машин дээр ингээл юм ачаал явж чи. Тий. Дээр үт бол одоо техник гэж байхгүй хаа тэмээчэл одоо хамаг ачаа бараа. Тий. Одоо хүнд юм даадаг. Тэгээд ийш тийшээ одоо жингийн цаваа явна тийм ээ. Тий. Хөсөг яагаад. Бүх юм аа л хийж байсан. Энэ орон нутгад бол сургуулийн одоо тэмрийн үүрэг гүйцэтгэдэг байж. Тий. Гэнэ жижиг хүн гэртээ байсагаас энэ нэг ачаа нүүч аач нь. Аа. Фенестрээр харахгүй нүг бол явц. 3 ват. 3 ват ачхад тэгэл болж ил. Тэгээд бахтадаг. Нөгөө тэмээмэн даадаг. Даадаг. Аа. Энэ бас малчин төмний одоо уламжлал соёл бас хэр өөрчлөгдөж байна. Аа дээрүүд бол ялангуяа ингээд нүүж ирж байгаа хүмүүс ч гэдэг юм уу, дайр өнгөрж байгаа хүмүүсийг ч одоо ухтаж аваад, тосч аваад, цайлж унтлаа, тийм ээ. Тэг сайхан ёс зайг байсан шүү дээ. Одоо одооцсон манай энэ хөдөө орнот. Ялангуяа энэ говийн хүмүүс бол их эвдрээгүү. Яг хуучин тэр сайхан Монгол уламжлал бол хадгалагдсан үлдсэн байдаг байх гэж би бодож байна. Тийм байгаа. Ер нь гайхгүй. Гайхгүй. Энэ тэнд бас яг эвгүй юм дуулддаг тэрнийг бодвол гайхгүй л байна. Ер нь бол хүмүүсний их эвдрээгүү. Гайхгүй л байна. Төв газар дээр ер нь зах зээл болоод бараг аяганы амсрын дээр цуулахгүй тал руугаа шүү дээ. Тийм л байдаг л байгаа. Хуучин чинь монголчууд те хол яваа энэ чинь гээчнийг сайхан оруулж гэртээ сайхан урьж авчираад энэ тентхийн сонин хачин сонсхын зэрэгцээ сайхан хоолж унтлаад за хүсхийн бол гэртээ сайхан хоноо дэмжүүлээд ингээд явдсан. Одоо бас тэр уламжлал маань гайгүй байх нь байна. Говь талдаа л байна. Говь талдаа л байх шиг байна. Говь талдаа л байна. Тэгээ энэ говьчийн өөрөө их бас өрмөс нутаг байна тий. Хангаан аймаг сумчиг ойр ойрхон биш. Биш. Бас юм ас хязгаар болохоо. Тархай бутархай. Тэр болгон бас хүмүүстэй таахгүй маа. Таахгүй. Тархай бутархай. Яг хаа нэг Монгол аялагчид мэрсэр явах юм. За гадных нь бас энэ говь газрыг үзэхэд гадны жуулчд бас нилээ явдаг баг. Та явна та. Тэгээд тэхээс бол төв газар шиг бүжгнээд байхгүй. Байхгүй гайхгүй. Тэгэхээр бас ер нь бол уламжлал хатгалагдсан үлдсэн. Тэгээ одоо ч хүмүүний төмөр зам энтэртэй бол яад юм бол та мэдэхгүй. Энэ үхүү анаар төмөр зам явж. Төмөр зам явж. Тэгэж ч 2 3 км бай. Тэгээ төмөр замынхаа урагшаа хойшоо гарахд бас хүндрэлтэй болно. За яг мэдээж хэрэг тэрс нөгөө хүн мал гаргах одоо тийм ээ. Дээгүүр вэ нөө доогор одоо гүүрэн гарсан тэрийг бол шийдэж өгч л байгаа. Тэхэл байх. Хоорондо хэдэн километрийн зайтай ч үтгэн. Тэгээд яа ингээд жигдрээд ирэхээр бас тэгээ уч нь ултандоо тахил байх. Ямар ч нэг дээгүүр нь байна уу, доогор нь байна уу? Гархал байх. Хэдэн километрийн зайтай байдгийг ингээд
бас малчин иргэдэд найч чаасан зорчих. Тийм гарц гаргалгаа хийх уу? Хийх баа. Ходог хэр тавигдаж байна? Ходог аа. Ходог ус. Моторт ус уу? Гэхдээ ер нь хамаагүй ус. Мал амьтан услах ус. Байна байна. Тавьчих шиг энэ сумаас одоо. Байна байна. Нараар л ус овоогайгүй. Нарны ус л найд үртэй л ус байна. Аа. Нар салхины. Нараар л их говь руугаа амьдчих юу байна. Ус их гараад байна. Тэр зүгээр л байна. Одоо нарны цахилгаан үсгүүр. Эдийн тойл тавиал, 220 үсгүүр тавиал. Нөгөө усаа доороо сорж аваад. Сорж аваад. Цахилгааны үсгүүр болгоод тавиал. Гоё газар чи өөрөө бас дийлэнхтэй бороо бага ордог. Дийлэнхтэй нар их гарна. За мөн одоо бас салхигтэй. Тий. Бас энэ зүйлээ төшөглээд нар болон салхины их үсгүүрээр одоо цахилгаан гаргах боломж бол байгаа. Энийг бол одоо бас боломжтой газар нэг тоогоор байршуулад тодорхой хэмжээний одоо бас тэгээ сум болон одоо цахилгаан шаардлагатай байгаа газар руу цахилгааны нийлүүлэх боломж бол байж болох байдаг бол тээ. Үүнийг бол одоо манай төр засаг болон аймаг тий. Аймгийн удирдлагууд бол бас олж харж тий. Бас судалгаа шинжилгээ хийж л байгаа. Хэзээ нэгэн цагт бас тий. Сайхан сайхан одоо салхин том том сэнснүүд байна байна. А нарны сайхан цахилгаан хураагуур толинууд тийм байна. Хийгдэх бах тийм ээ. Малчин хүний хувьд ер нь төр засагтаач гэдэг юм аймгийн удирдлагуудтай бас ямар хүсэлт байдаг вэ? Ер нь одоо энийг ямар санаа байна? Яг нэг үе 90 оноос хойш нилээ хүмүүстээр гарсан. Тэгээ гараад одоо ч нэмэгдээд байгаа ч юмгүй л байна. Yerin бас хөдөө хүн цөөрөх шинжтэй байна шүү. Малчид цөөрж байна. Цөөрөх гээд байна. Ер нь бол төвлөхгүй л байна. Төвшрөхгүй л. Хом руугаа төвлөвөл, айм руугаа төвлөвөл, бат руугаа төвшрөх. Бат руугаа явчаад байдаг. Тийм л байна. Чит мээн одоо ингээд бас залуу та нарын үйл ингээд одоо хүүхд байхаас ахуулаад малтайгаа дэргэд амьдрлаа. Залуучууд маань ер нь тэгэл яг сайхан мал дээр аав ээж эмээ өвөөгийнхоо үйл хэргийг үргэлжлүүлээд яха амьдэрч байгаа залуус байна л да. Байна, байна. Тэгээ бол ер нь сонирхол бол төв газар л болчих гот энэ тий. Тэгхэд байна. А юуны хор уршиг юу вэ? Гэвч тэгэл мал ажих уу, хөдөө ажих уу болчихвол одоо хүндэл болно шүү дээ манай орон чи. Гэж би л хөөс боддیں۔ Монгол бол одоо нөгөө нүүдлийн соёл иргэншлийг одоо тээж яваа. Дэлхийд дээр бараг цор ганц ус болчихлоо шүү дээ. Тийм үү. За яг уу гадны одоо дэлхийн бусад хөгжилтэй орнууд мал ажих уу байна. Тэр нь арай өөр тийм л одоо эрчимдсэн пермийн тижээлээр явдаг. Яг Монголын нөхцөл болохоор энэ маань өөрө олон төрлийн өвс урмал, эми урмал иддэг, жинхэнэ онгон зэрлэг байгаль бэлчээрлдэг. Ингээ нүүж явдаг тийм ээ ажих уу бол багыл Монголд л ганц үйлдэлтэй. Өөр монголчууд бол мэдээж зэрэг өөр Монголын малчтыг одоо бүгдээр мэддэг болсон шүү дээ. Ингээд ян зүрийн камераар харж байхад дандаа тарим. Бол ингээд жижигэн бараг хашаатай болцсон. Тэрнээс хитэрч өөр айлын идлэн хашаа руу орж болохгүй. Өөрийнхөө жижигэн хашаанд тэгээд малаа хариулна. А тэр дотроо одоо тижээлээ тарьдаг юм эсвэл энэ тэндээс тижээл авчирч малаа мална. Ер нь нэг ферм тал руу орчиж байгаа байхгүй. Нүүдлийн биш болчих жоо. Тэгээд дэлхийд дээр цор ганц одоо нүүдлийн мал ячих бол Монголд байна. За дэлхийн ертөнцийн байна техник технологи хөгжиж байна, хотлох үйл явц бол эрчимтэй явагдаж байна. А бас энэ нүүдлийн мал ачихугаа энэ дэлхийн хөгжилтэй бас хэрхэн яаж уялдуулж, зэрэгцүүлж авч явах вэ? Бүр энэ нүүдлийн соёл ахуйг устгах ёстой юм уу? Энэ мэн байжих ёстой юм уу? Байлаа гэхэд энэ соёл иргэншил одоо хотчлтойгоо хэрхэн яаж зэрэгцэн орших вэ? Тийм ээ? Бас энэ дээр бол манай эрдэмтэн иргэд одоо бодлого боловсруулж байгаа хүмүүс бол бас юм боддог бах. Байгаа л. Судлаа шинжилгээ хийж байгаа. Ер нь эрчимдсэн мал ажихуй гэдэг чи. За манай энэ говь талд бол ер нь тарахгүй хаа. Хангайд яат юм бэ? Хангаад байж байгаа. Магадгүй. Газар тариалын бүснүүдтэй болж байгаа. Яг ийм газар тариалын биш дан мал ажихуй зонхилсан газар бол нүүдлийн мал ажихуй гэдэг маань. Тэг зонхилж байгаа юм шүү дээ. Зонхлох хэрэгтэй юм байна. Бэлчээрийн мал ажихуйн дээр ашиг хэм мах суу юу байдгийг тэр нь одоо үнэхээр ашигтай. Эцэнхээ байгаа таргалсан мал мах мэдээлтийн хэрэг чанартай л байна. Тэгвэл тэр суурь хөдлөхгүй байгаа мал мах чинь бас нэг шүүл байдаг баг.
Миний бодлоор бол. А тэгээд нэг сайн муу талууд байдаг хөө. Жишээлбэл яг пермд байгаа мал бол юу хөдөлгөө хомс. Ингээд суурин байгаа болохоор магадгүй одоо өвчин оромтгой. Өвчлөл бас тий сайн ачлахгүй бол бас өвчлөл их гарч магадгүй. За яг байгаль дээр байгаа ч өөрийн шалтгаалаараа өвдөх нь өвдөн. Тэгээд бас нөгөө байнгын бие таймер хийж байгаа гэдэг утгаараа бас эрүүл чирэг эрүүл байх магадaltaй байх тийм ээ. Тэгээд сайн боломжтой талууд байгаа л да. Тийм. Одоо ч нэг бэлчээрийн тухай нэг манай төр засаг миний ярины хөөрнөг айлгүй юм да тэгээд. Яаж авч явах зөв юм мэдэхгүй юм. Тийм. Хойд байх нь зөв юм уу? Нийтээ эзэмшилд байх нь зөв юм уу? Гэдэг дээр ял тулаад байна. Ер нь тэгээ нийтээ эзэмшилд байхгүй бол чи арайч хувьд бүгд нь хөвчил чинь гэвэл болохгүй ха. Гэж би л бодод юм. Тийм ээ. Бүгд нь хөвчил чинь ихэд чи одоо тэгээд ер нь бас тийм ер нь яригадаад ах юм уу? Яригадаад байгаа юм. Хизэн сэрэгдв. Аа тэн нодлон гоо саваал одоо чиг ярьдаг л болсон. Энэ бол бичээрийг холчлиа. За хөвчлээ гээл дээр зургуу яриад байгаа. Тухайн бүс нутгад амьдарч байгаа малчт нь хуваагаад өчөө. Тийм санд бол их гараад байгаа юм байна. Гараад байгаа юм байна. А тийм болчих юм бол ер нь бол тэгэл одоо яах нь дээ. Тийм нүүдэл суудл бол ер нь байхгүй шүү. Байхгүй зогсон шүү. Нэг айл нүүд айл усан нүүгээ төсчих нь одоо бол төлбөр төлнө. Айл бол төлбөртэйгээр төлжээл дүн оруулна. Тий. А тэгэхгүй бол тэгээ бараг хөөгдөл суугдах болно. Ер нь тэгээд бүгдээрээ л хувааж ил эзэмшид нийтэл байх нь зөв. Би ч яах вэ? Насасти самай юу гэдэг балтаргын сургуулиар явж байсан болоо тэр юм уу ер нь л бүх юм хөвчилчүүл ер нь утгагүй болох байхаа. Ер нь бол санаанд багтаж өгөхгүй л үү? Багтаж өгөхгүй байхаа ер нь. Бас нэг улсын мэдлийн ард түмний нийт дунд юм. Уу энэ газар нутгийг чи хөвчлээд авлаа гэх чинь нэг өрөх байл авлаа гэх чинь өөдөн татаад ашиглаад тэрнээс нүүр шимийн өвсдөж нэг олигтэй чадахгүй л байх гэж боддоо шүү дээ. Малчт мэн ер нь цаг наргүй л ажиллаж байгаа шүү. Тийм цаг наргүй л. Тийм. Ер нь байгалаараа амьдрдэг хөөх. Байгалаараа амьдэрч байна. Одоо нэг хот суурин газар чинь шүн унтахгүй ээ. За. Байгалийн хувьд зөрчөөл амьдраад байгаа шүү. Байгалийн хувьд зөрчөөл амьдрахаар бие организм тодорхой хэмжээний сөрөг нөлөөлөлд үзүүлдэг бах. Тийм. Зарим хүмүүс ч унтаж чадахгүй, нойргүй болцсон. Тэгээ бараг өглөө үүрээр шахуу унтна. Тийм одоо нэг хүмүүс босоод ажиллах жийтэл зарим хүмүүс унтдаг. Тэгээ бараг өдөржингөө унтж чагаад одоо бараг тэгээ 1-2 өдөр 1-2 гэж босоод босдог тийм амьдралын хэмжээд орсон хүмүүс байна. Уг нь бол дэлхийн ертөнцийн байгаль ертөнцийн ч одоо хүн амьтан нар сар дэлхийн ертөнцийн бол одоо яг л хоорондоо цохилготой л амьдрах ёстой байж идэг уг нь. Тэгэхээр яг энэ байгалийн цагаараа гэдэг юм уу яг энэ ертөнцийнхөө яг зөв цагийн хуваараар амьдарч байгаа хүмүүс бол малчин зан олон л юм да. За өглөө гээгээ орлоо, бослоо. Хоний өмсчээ. Өдөр чингөө мал ахуу аргэр нутаг орон те амьдрал явагдлаа. Орой нар жаргалаа. Тэгэл одоо унтаж амрья гэдэг. Яг л ийм цагийн үртэй байж байна. Малчд мэл одоо их хамгийн зүв дэглэмээр л амьдарч байгаа усуд юм да. Байгальтайгаа ойрхон. Тэ яг уу. Гараал гэрээс гараал хөр шорон дэр гიშгэн. Одоо хотод байгаа менюс чин гэрээс гараал цементийн тийм л байна. Йоо газар. Тэгэл ингээл ерөөсө байшин сав дандаа цемент чихтэй одоо юу ч юм бүмэд. Тэгэхэд хөдөө бол одоо тийм зүйл огтаал гарлаа цэвэр агаар амсгална. Шууд байгаль ихтлхийн хөр шороотойгоо уул устгаа. Тэгээ байгалийнхаа цагийн хуваараар амьдэрдэг. Бас нэг ийм онцлогтой тийм ээ. Тийм л хөөл байх юм да. Тэгвэл нэг үеиг бодвол яах вэ? Хөдөөний малчч хөгжижил байна. Тий, тий. 90-аас 21 онд хувьсгал ялчаад 90 он хүртэл чинь лаад юм бариал тэгэл тэр нийгэмдээ зогцоол амьдэрч байсан. 90-аас хойш 30 жил ч бол бишгүй л хөгжөдөг жижил байнал та. Тэгж дээ. Одоо бүгдээрээ